Нэг олон тав үггүйгээр Wise гэдэг ийм Бэлийн нэртэй case байна. Энэ дотор бол мэдээж Up Gungnir, тэгээ Wise хоёр байгаа. За, хамгийн муу floater гэхэд Battle Scar байгаа юм байна. За, хэдүүлээ энэчнээс мэдээж унсан хөөрхөн budget gift үүдийгээ нэмээ явах болно. За, ингээд бичлэг рүүгээ нэх олон үггүйгээр шууд орчээ. Цэдэд хийх байгаа бол төвшөн гэсэн promo кодыг ашиглаад 20% бонус, 50 центийн урамшуулал, мөн төвшөн гэж gift giveaway хэсгээс хайгаад надаас зарлагдж байгаа gift үүдэд оролцох бүрэн боломжтой байх нь. Цэдэд хийхдээ манийхан promo кодыг ашиглаж эдгээр бонусуудыг заавал авахаа мартуу за. Мөн бичлэгэн дээрээ like дарж subscribe хийхээ мартуу за. Надад бол нэх мөнгө байхгүй. Эндээс гайгүй юм ихний ээлжинд унгааж чадах юм бол хэдүүлээ зүгээр шууд авч тонилоод өөр case рүү оюух хэрэгтэй. Гэтэ яг үүндээ гайгүй юм бол унсангүй гэж. Ай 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 ай. Ер нь тэгэл энэ таваар эргүүлэхэд бол баг дөрөвний нэрх юм шүү. Аа. Чанга да тэ. Энэ ер нь ихтэй жоох чанга case байх шүү. Юу л баланс багтай байгаа над мад бол энийг эргүүлэхэд бол чанга л юм. Яа, shit boys. За, okay. Шууд энэ case нээс татгалцсан татгалцсан. Амар буруу case ээр оролдоод байгаа юм байна. Катана гинэ. Never seen before. Okay, let's go. Ой, дотор нь Pandora box явж гин хөө. Ban длана. Ban длана эднэрийг. Gift рүүгээ. Ban далж хийдэг болсон байгаа. Яа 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 яа, сони сурцаа бас тэ. Мм. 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 Энэ хоёрыг унгааж байгаа bundle маар юм шүү дээ, тэ? Printstream bundle. Okay. Өөр юутай юм бэ? Gold Trophy-ын float нь бүр гониг байна төхөө. А, энд дайжгүй юм уу? А, энэ ч дээ гэдэг их ялгаалах дөө. За, ах эдгээр ингээ үлдээч. Player 2 үлдээгээд, Тимука үлдээгээд, Pandora's Box-аас дараа. Өшөө одоо юу унвал, ааха, энэ Empress бас унвал, тийм ээ. Empress нь унлаа. За за, ингээ шууд giveaway рүүгээ. Нэмээ ич. Ямар гоё юм бэ хүү. За, энд нэг Well-Worn Vulcan явж байгаа шүү. Ер нь бол. За, ийм байна. Наа, одоо нэг refresh хийж харчихна. За, удахгүй задрахж байгаа бэлгүүд нь болохоор Glitched Paint, No хоёр хоёр ширэг rifle задрах байгаа юм байна 22-нд. 23-нд Vapor Wave задрах юм байна. За, энэ Print Stream болоод Ice Cold хоёр бас задрах байгаа юм байна. За, энэ сая хийсэн gift үүд маань болохоор bundle gift үүд маань энд харагдаж байна. За, хамгийн сүүлд gift хоцсон нөхдүүд бол 22, 21, 20 гэдэг ингээ ер нь бол өдөр болгон gift үүдийг хожиж байгаа. Та бүхэн маань энэ он саруудыг бас харж байгаа байх гэж бодож байна. Тэгээд ер нь өдөр болгон Keydrop дээр бол хүмүүс gift үүдийг хожиж байгаа. За, сүүлд хоцсон хийсэн budget бэлэнүүд бас энэ ч харагдаж байна. За, ингээ AK M4-ын skin үүд. Энэ Fade-ийг бас хүн хожсон. Баги гэж залуу Player 2 хоцсон байна. За за, ямар гоё юм бэ хөө. За, эднэр харин одоо хэзээ задрах юм. Бөө мэд энд одоо би анх мэдэхгүй байхдаа, нөө сайт ойлгоогүй байхдаа хоёр гутуу мутуу хийгээд н талон knife knife уутгыг нь алдуулаа. Энэ гэтээ нэг л өдөр задарчих байх л да. За, ингээд бэлгээр дүүрэн төвшөөн инхээ хоёрын контент channel байлаа. Баяртай.